Олон жилийн туршлага, мэргэжлийн хамт олон, чанарыг эрхэмлэсэн урт хугацааны хамтын ажиллагаа, хамгийн сүүлийн үеийн тон төхөөрөмжүүдийн шийдэл, эдийн засгийн боломжит хувилбаруудыг танд санал болгож байна. Цэглэгаан цехийн цэглэгаан техникийн лаборатори нь 10 инженер 21 монтёр нийт 31 хүний бүрэлдэхүүнтэйгээр тус станцын цэглэгаан тоног хөндийрүүлэг, тусгаарлагын найдвартай байдлыг хангахын тулд тэдгээрийн туршилт хэмжилт, тохируулга, ажиллагааны явцад гарч байгаа гэмтэл доголдлыг тухай бүртэн түргэн шуурхай илрүүлж, шаардлагатай арга хэмжээг авч засвар үйлчилгээг үзүүлэн станцын хэвийн үйл ажиллагааг хангаж ирсэн. Ерөнхий схемийн цахилгаан тоноглуудад орчин үеийн микропроцессорын хамгаалтууд Alstom болон ABB компанийн өдөөлтийн систем суурилагдсан ашиглах болсноор тэдгээрт хийгдэх туршилт хэмжилт, тохируулгын ажилд орчин үеийн багаж хэмжих хэрэгслүүд компьютерийг ашигладаг болоод байна. Ямар ч хүчин чадлын цахилгаан болон тоног төхөөрөмжийн горим ажиллагаанд мэргэжлийн өндөр түвшинд дүн шинжилгээ, судалгаа, туршилт хийж ашиглалтын түвшинг тогтоон гарч байгаа асуудлыг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр төслийн хэмжээнд судалгаа хийн шийдвэрлэж, оновчтой горим ажиллагааг тогтоон ашиглалтын хугацааг уртасган эдийн засгийн ашигтай ажиллах боломжийг хангаж үйлчилж байна. Олон жил ажиллаж мэргэжсэн Монгол улсын зөвлөх инженерүүдийн баг ажиллаж байна. Таны бизнесийн хөгжилд оруулах хувь нэмэр бидний хамтын ажиллагаа. Хамгийн сүүлийн үеийн тоон төхөөрөмжүүдийг ашигласан үйлчилгээг бид танд санал болгож байна. Дулааны дөрөвдүгээр цахилгаан станц төрийн өмчит хувьцаат компани.